Үйлээч. Хүйе. Одоо үйлх цаг. Үгүй ээ, одоо үйлх цаг. Үйл та. Үйл та дэгнэ. Майн ин. Хаадаа юм чинь. Ину? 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 Ой, онлаж дээ. Ямар барангтай. За майн ин. Ине. Ине. Ине на. Ине на. Ине на. Ине на. За яа чи тэгрээ. Дагна ерөөсөө унтсангүй ээ. Өө за дагна хэлбэр. За дагна влог хөтлөөрэ. Яасан гинэ? Та та. Дагна нас ингэ. Сайн байна уу өглөөний минь. За дагна дөлгөн хоёр гэрте байна тий. Өнөөдөр дагна ээж хоёр хамт байх ёстой өдөр. Гэрийн ажил хийгээд гэрте байхлаар нөгөө гэрийн хан сайн мэддэггүй ойлгодгүй яг юу хийж ингэж их гэрте байдгийм бэ гэж хүмүүс боддог баг. Тэгээ би өнөөдөр ер нь гэрте байх үедээ эмэгтэй хүн ганцхан би биш. Хүүхдтэйгээ байхдаа өдөртөө ер нь юу хийдгийм болоо гэдэг би харуулмаар шийдлээ. Яагаад гэвэл нөхрүүд бас бидрийг сайн мэддэггүй. Эсвэл нөгөө найз нөхөд тийх хүмүүс зарим хүмүүс л хараа гэртээ зүгээр байгаа л гэдэг гэж боддог баг. Гэтлээг үндэ өглөөнөөс орой болтол дандаа завгүй байдаг. Ямар ч гэсэн өнөөдөр гэртээ дагна бид хоёр. Би бол одоо яг үнэн хэлэхэд би өглөө усаад нүрэж байгаагүй. Ийм байна өчигдөр оруула тад ингээм бодгор бодсон чи бодгоно үлдсэн. Тэрнээсэл би нүрээ нэгч будаагүй. Угаасаа нүрээ угаагаачгүй. Дагна бас өглөөс ирээд, дагна бол өглөөс ирээд бас нүрээ угаасан, үсээ угаасан, үсэнд хаалаа нэлсэн учраас одоо эмэгтэйчүүд амьдрал ийм шүү өглөөс шүдэж угааж юмчихгүй хүүхдийнхээ гэл хаалмалыг өгөөд. Мэдээгүй зарим нь болохоор амжилт чаддаг л хальтай. Би бол ингээл ийм сэсгэр байдаг. Дагна маань ингээд шүдэ өнөөдөр D-витамин өгөхтэй. Энэ D-витамин нь. За дагна витамин дэге уулаа. Оо ямар мундаг юм бэ? Оо ямар мундаг юм бэ? За дагна бас шүдэ угаах хэвээр өнөөдөр болио цэвэрлэх хэвээр. Би бас энийгээр цэвэрлж байгаа. Энэ миний витамин C би бас энийг уух хэвээр. Кошонг энэ суулгах хэрэгтэй болов? Тийм үү Дагна? Дутуу бац юм шүү. Та нарт баг Дагнагийн бац харуулсан. Sorry. Дагна ийм их бацтай байна. За одоо цаашаа унгаж гин. Өргөсөлөө баачих шиг байна. Баа цатрыг баач. Аа. За би шитамаа угаагаад нүр амаа угаамаа цэвэрлэмээр байдаг. Та нарт зам юм харуулах уу? Маа! За дай тагаага. Дагна энэ дааг. Болгоомжтой дагна. Нөхөн болгоомжтой байж үзээ ёо. Оо дайж төвч цаа баярлаа тий. Энэ болохгүй юм явж гин. Маа, энэ ч бас болохгүй юм явж гин. Оо да. Эй, бүгэ тэнэ даваа. Оо, ида. Яа, хранди. Тэгна, эс ми найтаа уугаа чихгүй. Оо, да. Ди би да би доро боро до дон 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 дон. За одоо
дагнагийн унтах цаг болсон тий. Дагна 11 цагаас унтдаг. Одоо 11 нь болж байна. Одоо 11-с унтсан хагур нь би юу амжилтдаг вэ гэхлээр тоос маасуу дарчиж амжина. Тэгээд унтсан хагур нь жаахан амс хийгээд гэлт нам уншиж чадна. Тийм ээ дагна. Тэгээд дагнагийн ингэ сэрүүн байх үед нь өөр юм хийх гэхдээ надаас амар утгахгүйс нэгдэад идэх хэвгүй. За одоо дагна унтсан дээр нь гэлт нүр амаа цэвэрлээ. Ярэчтэй бас тий. Арын гүч жоод нуруугаа шүтээ оч шүү. Гэртэ дэс өдөр яг ийм болтгох байхгүй. Би тастр хүч хэлсэн. Тэгэхгүй бол нүдний төсөө төрөхгүй бол яадаг гэхлээр нүдний даавар өвчлээс авах гэдэг. Oh my god, nesk. Тэгтээ гэж миний амьдралд түүх төрсөн ч нэмж өвчлөхгүй. Тэр би нэгэн хаанг тэр байдал маань арьс шилгээ, нүрэм, бодох ус хяналт бүгдэндээ нэглээд идэг. Гэтэ одоо жоохон анхааралтай өөртөө юу тавихгүй болох болчтой. Учир нь би 31-тээ авчир яасан. Би 31-тээ шүү дээ. Айн хурд юм аа цаг. Одоо энэ ус яаж үстэй үгтэй би тандаас хэрэгж байдаг болохоор төшөө өдөр ажиллаа хаан завсраар ирж хоол идэн би төшөө өдөр цав ийж өгнө гэж амлсан. Би их цав идээд зүс учраас би нөгөө шийдтэхдээ баян гурил амс хийж чадахгүй болохоор хаа нэг өргөлөө цав идэг. Тийм болохоор гаг байсан. Одоо харин Монгол гэсэн чинь нөгөө хэрсэн гурил гэж нэг юм чинь ерөөсөө цав ийхэд амлах нэг байгаа учраас баян гавч хэсрэгээр битэрийн тархалтын нууц ч ерөөсөл цөв штэ. Цөв дээр дуртай ном шүддэг их байнг идчих байгааг болохоор Монгол ирээл амар хэцүү болтол цөв. Цөв гасалаа нилийн мариалсан байдгийн. Уснууд ашлуул чи энэ ингээд тогтохгүй ингээд орж ирээд байгаа учраас би ч бас нөхөртөө хөрх хэрэгт мар штэ. Хүн л юм чи. Тэгэхээр энийг би ингээд гээлтэй дүртөгтөө чи. Угасаа эрэм тас өмнөсөнд арах юм чинь үсээ төгтөчлөө. Тэ яах. Төвшөө ирэх юм чингээд төвшөө зориулаад хөмсг зорчий. Гурилаа жоохон өмбөлч. Тэгэл бол. За болцоо. Яно. Баан хараа. Яс хараа. Залхсан биш. Үнэ хаана уу? Хан гэртэй. За тий түлчий хүрээд ирэх юм бол би тавь чадна шүү дээ. Гэлс хий чадна. А тэгвэл хань хань За за окей дүүл хүрээд яриа. За. За одоо би төшөө гэрхээс өмнө хоол хийх хэрэгтэй. А бас гэл аяга баах. Дуусааг нөгөө аярнуудаа шүтээ. Юмнуудаа гаах хэрэгтэй. Би ямар ч байсан өнөөдөр төшөөд цөвн хийж өгнө гээд маха гаргацсан. Тэгээд гурилаа бас гаргацсан. Аа энэ болохоор би энэ дотлыг нь би авсан гэж угаа цэвэрлэх хэрэгтэй. Энэ хэсэг нь ээж энэ юм заван биш шүү. Би нэг амар цэвэрлэг цэвэрлэе дараа нь харуулна. Одоо дагнагийн хоолыг бас бэлдэнэ.
Ийм асууд их. Сайхан амтэн үү? Хувцас солихгүй на говтж байна амир баа болсон. Солихгүй мө? Солихгүй гэж үү? Аа, солих гэж үү? Аа, ямар төдөлдсөн? Гай төдөлдөж чадсан уу? Тагна за одоо тагнаа дуутахаар хараарай хаалгаараа гарч ирж мэдэн бүр нэ гарч орсороос орсон. За тагнаа нэш нэш. Нэш ээж дээр өдөр. За нэш. Одоо хаалгаар гарна хараарай. Ма. Тэр хараа хаалгаар гарч ирж байгаа зү. Хаалгаар орж гараа өөр сорцсон. Оо тэрийг бүр ингэж тавдаг. Ёо, ийм басан шүү дээ. Хөлс нь гарцсан. Нөлөөс нь хагас гоёч мэл. Энэ дээг яам гой тоочлаа. А таавд уу. Хаалгаа тавлаа нас. Үт. Үт. Ба таалгаар орж байгаа. Маш хаалгаа тавлаа. Маш хаалгаа тавлаа. Тэрэд орж байгаа. Онлонд. Хаалгаа. За. Ингээд хаалгаар орж гараас орсон юм да тийм ээ. Ни чи юу хийгээд байна. Тэгнэгийн хоолыг нь яг одоо бэлтжин ингээд угаа цэвэрлээ. Зяа. Тэгнэгийн цэцтэн мэлэнсэн. Зяа дэн цэцтэн гэн савлнаа. Эйна. Инэра ийм хөвдөг найг хэвсэ. Адис тиний өөрөө тааж идэхгүй л дээ. Аа л харс. Аа, юу гэнэ чи? За, одоо бид хоёр дасглаа хийж эхэллээ. Би нилэн жин нэмсэн болохоор сүйдээ одоо жим маань нүүрлөө ороод тэгээд гитэс мэтэс бол бага бага. Оо ти одоо энэ нь. Энэ нь. Энэ аппликейшн дээр би тасгал хийж байгаа. 3 4 5 6 7 8 Лена, чихээ.
Тимийн бүр гай гай. За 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 за. Миний хийж дэрэг мэмэт юм аа. За. Ингээд өнөөдөр өдөр дууслаа. Дагныгийн аавч хоёр. Дагныгийн ээж нь явж. Лога ивлүүлгээ хийлээ. Харин дагнаа автгаа. Утна.